Сайн уу? Чамаа хэн гэдэг? Найзаа чамаа хэн гэдэг вэ? Сандар. Сандраа. Аа, чи хэдэн настай? 4 настай мүү? 3 юм биш үү? Хүй, чи ямар гоё юм толгой дээрээ зүүцсэн бэ? Ямар гоё дийл өмсцээ? Манай нэвтрүүлэгт орох гээд ингэж гоё болсон юм уу? Хүй, Сандраа чи 4 настай мүү? Аа, 4 настай ихэр чи цэцэрлэгт явдаг байх нэ. Оо, чи чихэндээ гоё эмэгтэй байна тий. Хин чамдын нэмгийг зүүж өгсэй? Битэрт гоё дуудуулаад өгөөч. Тогроо янзын гээл заасан уу? Ямар дуу заасан? Найзаа чи бид хоёрт гоё бос зогсож байгаа дуу дуулаад өгөөч. Чиний үсэг чи хин ингэж гоё самж өгсөн? Эд. Нойр мөнгө туулаа. Абайталинкан. Намаа дэлээ дундадалинкан. Унаад болоо талантан. Тэгүүлэн таг бодод ингэнэ таг талантан. Таны сэлэтэринкан. Аа, Буйл болон каагатинкан. Болоодододон инээдэтинкан. Вау! Браво! Ямар гоё шүлэг вэ? Хөөе, Сандро. Ямар гоё шүлэг уншдий. Дахиад өөр шүлэг байна уу? It's the end of the month and the weekend. I'ma spend this check, everything on me. Yeah, I'ma tip myself, I'ma spend it on myself. I'ma drop it like it's pouring, I'ma pour it on myself. Check, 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 check the money making bank account number. That's that shit that's never getting bounced on ya. Bitch, I do the money dance. I just made 100 bands. When the stars say sign for it, I'ma leave my autograph. Dollar bills, watch it falling for me. I love the way that feels. Dollar bills, keep on falling for me. I love the way it feels. I came here to drop some money, dropping all my money, drop some money. All this bread so yummy, yeah. Twerking, twerking when I buy the things I like. Dollar, dollars dropping on my ass tonight. Everyone silent. Listen to my money talk, spend how I like it. Yeah, everyone know what I mean. Mean when it's a green, when it's a green, that mean go. Give me what the hell I want. Give me what the hell I want. Check the money making bank account number. That's that shit that's never getting bounced on ya. Bitch, I do the money dance. I just made 100 bands. When the stars say sign for it, I'ma leave my autograph. Dollar bills, watch it falling for me. I love the way that feels. Dollar bills, keep on falling for me. I love the way it feels. I came here to drop some money, dropping all my money, drop some money. All this bread so yummy, yeah. Twerking, twerking when I buy the things I like. Dollar, dollars dropping on my ass tonight. Drop some money, dropping all my money. Drop some money, all this rice so yummy, yeah. Drop some money, dropping all my money. Drop some money, all this bread so yummy, yeah. My money moves, money I choose. Sleeve my shoes, walking on you. My money rules, my money moves, money I choose. Watch out my wants, yes, and dollars be dropping on you, you, you. Dun, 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 dropping on you. Dun, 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 dropping on you. Аа, чи чи лаг бүжиглдэг хүүхэд юм биш үү тий? Чи өөр бүжиг дуу мэдэх үү? Июлийг лаюулага. Чи дараа ирээрээ заа юу? Одоо манай нэвтрүүлэг ингээд дуусчин баяртай. Дараа ирээрээ. Баяртай найзаа. Дараа Баяртай. ирээрээ. Баяртай. За, өнөөдрийн бүтээлийн буланд маань Доноо хүүхдийн театрын сурагч Аригүн маань Надтай хамт бүтээл ихээр ирсэн байна. За Аргу өөрийгөө танилцуулаарай. Намайг Аргу өнгө би 6 настай 1-р ангид орсон. Оо, тийм үү. За Тийм. үсэг үзэж гин үү? Өсөж байна. Үзэж гин үү. За. За Аргун бид хоёр өнөөдөр ямар бүтээл хийх вэ гэхээр нэг удаагийн цаасан тавг ашиглаад юу хийх вүлээ? Гахаа. Гахай хийн, тийм ээ? За, биднэрт нэг удаагийн цаасан тавг хэрэгтэй ахна. За, тэгээд гахааны чих хамар хийх өнгийн цааснууд. За, тэгээд нүд хийх бас өнгийн цаас хэрэгтэй ахна. За, тэгээд мэдээж хэрэг өнгийн пластмасструуд болон цаасны аж хэрэгтэй. Үзэгч хүмүүс маань цаасны ажтай маш болгоомжтой ярьсан шүү. За, тэгээд цавуу хэрэгтэй. Цавуу өөрийн сонголтоор хамар хийхэд биднэрт ийм нойлын цаасны гол хэрэгтэй. А гэхдээ нойлын цаасны гол байхгүй бол зүгээр өнгийн цаасаараа бас хийж иж болно. За одоо эхлэх үү? Эхлэе. За, хоёлаа ажиллаа хувааж авъя те. Тийм. За, багш нь эхлээд чих, нүд зэргийг хайчилчээ. А харин чи гахааны ягаан өнгөрөө будчих тийх үү? Тэгээ. За, тэгээ пластмасстраа сонгоод аваарай за. За, бүгдээрээ эхлээд чих хайчилнаа. Гахаа хэдэн чихтэй илээ? 2 Тэгэхээр яах нь вэ? Хоёр чих хайчлах нь тийм ээ. Өөрийн бодох юм уу багшаа? Тий дүүргээд ингээд ягаанаар будна штэ бүгдийг. За яа. Тий. Хурдан хурдан ингээд том том татах будчих. Аргуна. Хоёлаа штэ будахаар айгүй удаад байгаа штэ тий. Энд чи айгүй их будаг орох юм. Тэгэхээр хоёлаа юм наад хэсгийг наачи заяа. За. Энэ айгүй гоё. Энэ артлынхын цаасыг хуулаад шууд наачдаг. Одоо хоёлаа ингээд энийхээ хэлбэр тааруулаад хайчлаад тэгээд наачин. Болж гэнэ үү? Болж байна. За ингэж. Эхлээд ингээд нуглаад хэмжээ авчих. За аргу маань Дорно хүүхдийн театртаа юу юу хийдэг гэсэн бэ? Бүжиг цуурдаг харин тэгээ бас ярилцдаг. За юун тухай ярилцах вэ? Гоё. Гоё юмны тухай юу? Өөрөө гоё бодоо тэгээд хүүхдэд чихэн хэлдэг. Аа өөрөө бодоо тэгээд хүүхдийнхаа чихэнд хэлдэг юм уу? Тийм. Аргу ер нь юу хийх дуртай вэ? Ер нь чөлөө цагаа яаж Гоё. өнгөрүүлж юм? Гоё найзтайгаа дуулах дуртай, гитар нь бас дуртай, гүүх дуртай. Вау, Уралдаж. тийм үү? Тийм. Үгүй чи гитар тоглолт юм уу? Тийм. Анаа маань надад дандаа гитар зааж өгдөг. Аа, анаа нү. Аха. Аргуны ани ямар мундаг юм бэ те? Бас төгөлдөр хууртай зөндөө юм тайна. Анаа нү? Тийм. За, хоёлаа ингэж наацсан штэ. Одоо энэ цахуудыг бас дүүргээд наачи те. Тийм. Энийг ингэж нарийнх нь нарийнх ингэж хайчилчаад би чам тайшлаад өгье чи наачих заа юу? За. За. Аргу ер нь зуны амралтаар юу хийх гэж байна? Өнөрний амлалтаар гоё харин багш харин юм хийн гэсэн тэгээд хичээлээгээд гоё тоглол. Тоглох уу те? Тийм. Аргун том болоод ямар хүн болно гэж бодож байна? За энийг хуулаад ингэж наач. Би харин Одоохондоо чи дэлгүүрээ тэг. зардаг. Дэлгүүр нь зардаг. А дэлгүүрт юм зардаг хүн болох юм уу? Аа. Маш гоё. Бизнесмен болох юм шиг чи тэгвэл те. Тийм. Бизнес вумен болох юм шиг. Чи яагаад дэлгүүрт гоё юм зардаг хүн болъё гэж бодсон юм? Дэлгүүрт юм зардаг хүн гоё юм уу? Тийм. Чи тэгвэл том болоод айгүй гоё юм зардаг, гоё бизнесмен болоорой заа юу? За. Аргун чадах байхаа. Гэтэ одоо тэгээд дэлгүүрт юм зарахад ч одоо зөндөө мөнгө хэрэг болох юм шүү те. Тийм. Тэр дэлгүүр дүүрэн зарах юм аавна. Тэгээл одоо бас удаан ингээл гоё доктортой ажиллахын тулд те. Тийм. Чи тэгвэл одооноос бараг мөнгөө хураах хэрэгтэй юм шүү. Тэ? Тийм. Мөнгөө хадгалаад их мөнгөтэй очоод дэлгүүр нээдэг үсттэй те. Тийм. Чи тэгээ юу зардаг болох юм? Алим алим тэгээд гоё банана банана. Тэгээд бүх төрлийн жимснүүд. Аа, жимсний дэлгүүртэй болох юм уу чи? Тийм. Чи жимсэн дуртай юм уу? Тийм дуртай. Хамгийн дуртай жимс нь ямар жимс юм? Алим улаан алим нь чихэрлэг тэгээд ногоон алим эсэглэн. Тийм. Тэгэхээр тэр чинь нөгөө нэг С витаминаар баялаг байна гэсэн үг байхгүй юу? За юу. За. За хоёлаа ингээд эсгийгээрээ ингээд наагаад битүүлчээ. Тэгээд дараа нь илүү гарснуудыг эвтэйхэ хайчлаад авчий те. За тхимэж. Аргу маань тэгвэл гоё мундаг бизнесмен эмэгтэй болох нэ. Аргуныгаа гоё жимсний дэлгүүрээ нээхээр нь л одоо багш нь очиж гоё жимс мимс авч аргуныхаа дэлгүүрт гоё орлого оруулж өгье та. Чи дэлгүүрээ ер нь хэдэн настай дээр нээе гэж бодож байна тэгээд Аа, 10 настай. 10 настай. Хөөх чи чинь тэгвэл одоо удахгүй нээх юм биш. Чи чи одоо 6 настай үсттэй. Тий. 4 жилийн дараа нээх нь ш тэ. Тий. Чи ер нь ямар ямар жимс мэдхүү нэрэлдээ. Аа, банана тэгээд тэр нь алим сонгоо үлдээл тэгээд Алим юу гинэ? алим тэгээд алим тэгээд банана тэгээд сонгон өөр Хүй сонгон чинь жимс юм уу? м, бу Сонгон чинь хүнсний ногоо үсттэй. тий. За. За бид хоёр ингээд маш мэрэгэн санаа төрөөд наалтдаг эсхийгээр ингээд бүрчлээ. Гахаага гааныхаа их бие хийчлээ шүү дээ, тий? За одоо энэ дээр хоёлаа яах вүлээ? Чихэн. Чихээ наан тий? Тий. Чихээ гадна талд нь ингэж наах юм байна шүү дээ. За ингээд наач. А энэ чих ингэж харна шүү. Ингээд аа. За тэгэхээр хоёлаа чихэн дээрээ цавуу түрхээд Аргуна. Чи ер нь гахаа харж ирсэн? Гахаа хараагүй. Хараагүй юу? Тий. Монголд ер нь гахаа байт юм. Байдгүй. Байдгүй юм. Тий. Чихээ наачлаа. За одоо юу их вүлээ? Нүдийн. Нүдийн хийн бас хамар хийн те. Тий. За цавууга таглаж идэхгүй бол цавуу маань гачиж болгүй. Нүд ихтэй хар болон цагаан өнгө шилэн тийм ээ? Тий. За. Хоёлаа хоёр нүд хийх учраас цаасаа ингэ давхарлаж ярьжгаад би хоёр дугуй хайчилжээ. Чи тэгвэл гурван тоорыг хэд нөгөө нэг гахааны тухай үлгэр идэв штэ. Тий. Тэрийг мэдэх үү? Тэгээд үлээгээ тэгээ нөгөөх нь дасал үлээгээ тэгээ хоёрын нэг байшин доороо тэн чинь бид гурвыг идэж чадахгүй ингээ хүлээгээ л айсан чинь чаддаггүй. Тэгсэн чинь тэгсэн чинь нөгөө гурван тоороо харин нэг нь ширээн даавар нуун нэг нь шүүгийн арн нууд ингэсэн. Чон ер нь яагаад тэр гурвыг идэх гээд яриад идэв? Өсөөд. Өө хөрхитөө. Тэгээд өлсөөд идэх гээд яриад идэв юм байна шүү дээ, тий? Тэг хамгийн гол нь тэр гурав чи яасан бэлээ? Ээж нь байшин барьж амьдраарэ гэдгсэн чи хоёр ах нь яасан бэлээ? Модон давар норж байгаа. Нэг ах нь нөгөө модон ядраад байна ингэж хэлээд. Гурван тооройгоо ингээд тус тусын байшин барьж амьдраарэ гэсэн чинь хоёр ах нь болохоор яадаг лээ? Мөнгөө химнэн гээ тэ. Тэгээд бас хурдан барихад амар гэж хэлээд өвсөөр модоор байшин барьчдаг тэ. Сүлгээр Харнуудын наал шүү. Аа наач харнуудын цагаан дотор наа штэ тэ. Ханы зулгыг өгдөг вэ гэдгсэн чи тоорой. Ханы ээж нь өгдөг вэ гэсэн чинь мэгч гэд хариулах нь штэ. Тий. За ингээд наач. За чи харж байгаа тарин чацуу наагаарай. Тэгэхгүй бол нүд нь хоёр өөр болчих штэ. За одоо хоёлаа гахааныхаа хамрыг хийнэ. Хоёлаа чинь нойлын цаасных нь голоор нөгөө хамраа хийх гээд байгаа штэ тий. Тий. За ингээд зурж гаад хайчилжээ. Яг хэмжээгээр нь хайчлаад дээр нь наачвал. Манай аргүй ер нь ямар амьтанд дуртай вэ? Туулаа. Туулын дуртай юм уу? Туулыг хөөрхөн болохоор уу? Чи ер нь амьтанд тэжээдэггүй гэртээ? Тэжээдэггүй. Манай маань гэтээ хуучин байхдаа би муур тэжээдэг байсан. Тэгээ муур маань хаалгаар гараа явчаа хаалга дуудуу хаагдаад. Тэгээд эргэж ирээгүй юм уу? Тий. Өө хөөрхий дөө муур нь тэгвэл төөрц юм байна да тий. Тий. Хөөрхий дөө тий. Тий. За одоо ингэж манай чадахгүй. тэжээдэг амтангүй. Тэгээд тэжээдэг амтангүй болцсон уу? Тий. Хэрвээ тарган цавуугаар наах юм бол нөгөө нэг тарган цавуугаа жоохон гаттал нь хүлээж аваад наах хэрэгтэй байхгүй юу? Тэгвэл наалтна. Тарган зав нь нөгөө шингэн учраас. За ингээд аргиун бит хоёр цаасны таваг ашиглаад хөөрхөн июлийн чинь гахай хийлээ те. Энэ ээж гахай юм уу? Гахайн тоор юм уу? Хаан тоорой. Гахайн тоороо юм уу? За ингээ гахайн тоороо хийлээ. Нэг удаагийн ийм цаасан таваг ашиглаж юм хийхээр айгүй сонирхолтой юм байна. Тэ? Тий. Энгийн цаасан дээр хийснээс илүү нөгөө ийм тавг маань ийм хатуу цаас болохоор юм хийхээр ийм барьцтай, биетэй ийм болд юм байна. Тэстэ хөөрхөн болжээ. Үзэгч хүүхдүүд маань Бүтээлийн дугаараа дагалж хийж агаарэ. За тэгээд дараагийн дугаараар уулзцгаая их хүүхдүүд ээ. Баяртай. Баяртай. Үрийн шүдий жигээ шинхэн үлэр харцан тэнгэр шинхэн үлэр сэлний амьсгал шинхэн өглөө болгон дандаа шин шинийг хаа эрдийн өглөө шинийг хурмын өглөө шинийг нэр үслийн өглөө шинийг ачрахын өглөө нарны алтан затрал шинхэн навчин унсан шүдэр шинхэн найс нүгтий бодоо шинхэн намун өглөө дандаа шин шинийг хаа эрлийн өглөө шинийг хурмын өглөө шинийг нэр үсгийн өглөө шинийг ачрахын өглөө унших номын удас шинхэн унгат түүний айгу шинхэн багчууд бидний яриа шинхэн баяр өглөө дандаа шин шинийг хаа эрлийн өглөө шинийг хурмын өглөө шинийг нэр үсгийн өглөө шинийг ачрахын өглөө ля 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 шинийг нэр үсгийн өглөө шинийг ачрахын өглөө. Би урдын цагт долоо өндөгтэй доглон шаазгаа амьдардаг байжээ. Гэтэл нэг өдөр тэрэн дээр залт шар үнэг иржээ. Хайрт долоо өндөгнүүд минь би та нарыгаа хурдан өсөж томорхийг маш их хүсэж байна. Шаазгай. Долоо өндөгнийхөө нэгийг өг. Яагаад би чамд өндөгнөөс өгөхгүй? Өгөхгүй юу? Өгөхгүй бол би алсын газраас тоос татуулж ирээд алтан үлээсийг чинь хуг мөргөн шүү. Ямар хэцүү юм бэ? Өндөгөө. Гэтэл маргааш нь үнэг дахиад л хурж иржээ. Шаазгай. Өндөгөө. Юу? Үгүй би чамд өндөгнөөс өгөхгүй. Чи өчтөр нэгийг аваад үстэ. Өгөхгүй бол би алсын газраас тоос татуулж ирээд алтан үлээсийг чинь хуг мөргөн шүү. Ямар хэцүү юм бэ? Өндгөө. Өндгөө. Ингэж авсаар л байгаад шаазгаа ганцхан л өндөгтэй үлджээ. Шадгагч шадгагч та юунд үлнэ вэ? Өнөг 6 өдөр ирээд 6 өндгийг минь авчлаа. Одоо надад ганцхан л өндөг болсон. Болохгүй наа. Ингээд үнэг гихч юу гэж хэлээд таныг ойлгоод байгаа юм бэ? Алсын газраас тоос татуулж ирээд алтан үлээсийг минь хуг бүргэн гэсэн. Та тэгвэл үнэг ихчийг ирэхлээр нь алсын газраас тоос татуулж ирдэг туурай чаан байна. Алтан үлээсийг минь хуг мөрөгдөг эвэр чаан байна гэж хэлээрэй. Хэрвээ хэн хийсэн бэ гэвэл намайг гэж битгий хэлээрэй. За. Унтан унтан ухаан орлоо, сан сан санаа орлоо, бодон бодон бодол орлоо гэж хэлээрэй. За, баярлалаа дүм. За за үнэг ихч ирж байгаа шиг байна. Би ер нь явлаа. Яах ч юм? Өндгөө. Юу? Үгүй би чамд өгөхгүй. Өгөхгүй юу? Өгөхгүй бол би алсын газраас тоос татуулж ирээд алтан үлээсэг чинь хуг мөргөн шүү. Алсын газраас тоос татуулж ирдэг туурай чинь хаана вэ? Алтан үлээсийг минь хуг мөргөдөг эвэр чинь хаана вэ? Юу гинэ? Чамд энэ үгийг хэн зааж өгöв? Санан санан санаа орлоо. Унтан унтан ухаан орлоо. Бодон бодон бодол орлоо. Хэлэхгүй юм биз дээ. Хэлэхгүй бол би үнэгний 13 мэхээ ашиглаж агаад чамайг барьж идэндээ. За яах вэ? 1 2 3 Огт надад хэлээгүй. Надад хэн ч хэлээгүй. Аа. Тийм үү? За за. Огтноо. Би чамайг гэрте байгааг чи мэдж байна шүү. Огтноо. Гараад ирдээ. Би хогоо шүрж байна. Аа, тийм үү. Огтноо. Гараад ирдээ. Би шалаа угааж байна. Хүүе. Эн чинь яасан сайхан хоолойтой амьтан бэ? Энэ гоё хоолойтой амьтныг нэг харчих юмсан. Би юу? Хүүе. Яасан хөөрхөн цээжтэй юм бэ? Энэ хөөрхөн амьтан чинь өвөрнөөсөө гараад бүк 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 гэж гүвэл бүр хөөрхөн байгаа даа. Бүк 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 бүк. Яг зөв. Чи яам гинэ? Би чамайг одоохon иднэ. Байж гараа байж гараа байж гараа. Ангар ангар гэж идэл амттай байдгийг, өмөр өмөр гэж идэл үнхий байдгийг. Аа, тийм үү. За за. Пөөс чи надад зогсчих. Хайцах нь уу? Ингээд охин анчныг дагуулж ирснээс хойш энэ нутгаар дахиж үнэг үзэгдээгүй юм гинлээ.